За би хаврын чуулгыг эхлэхээр Чингэлтэй дүүргийнхаа иргэдтэй уламжлалт уулзалтаа хийдэг. За хагас бүтэн сая өдөр үлдсэн 10 хоорондоо уулзалтаа хийсэн. За миний хувьд бол хамгийн гол нь ард иргэдийнхээ үгийг сонсох. За тэр сургаал өгсөн сонсоё. За юу нь болж байгаа, юу нь болох байгаа хүсэж байгаа зүйлээ сонслоо. За ардсан намынхаа дотоод өвнөгдлийн хувьд би бол үнэхээр санаа зовж байгаа юм алга. За манайх бол таван намын нэгдэл. За хэдий практикууч гэсэн тэр энэ суур бол байдаг. Өөрсдийнхөө арай өвөрмөц байр сууриа илэрхийлэх юм зүйл байдаг. За хэвлэл мэдээллээр одоо өрсөлдөгч намууд манай намыг дотроо хагарлаа. За бивинийгаа барьж хорилоо. За энээсээ бол дотроо хагараад нам одоо тархна гэсэн юм зүйл ярьж байна. Одоо тийм бодолтой байгаад тэр бодлоо оргисон дээр баху. Манай нам сонголт өгөх тусам илүү өв нэгдэлтэй болдог. Тэгээд хагас өдөр манай намын гишүүд Эгтэнгэрт уулзах зохион байгуулсан. За энэ бол одоо сонгуул ойртож байна. За мөрийн хөтөлбөрөөс ярих хэрэгтэй. За энэ яриад байгаа гаднаас биднийг хараар бодоод байгаа энэ зүйлд ямар байр суурьтай баримтлах сонгуульд орох юм бэ гэдгээ л ярьсан. Ив нэгдэл бол манай намын хамгийн одоо чухал зүйл. Бид ч бас гашуун туршлага суусан улс шүү дээ. Бүгдээрээ сонгуулийн өмнө хагарч байсан, олон нам болж орж байсан 2000 онд. Тэгээ бүгдээрээ ялагдчих байсан, ганцхан судалтаа үлдчих байсан. Тэгэхээр манай намд энэ гашуун туршлагыг амссан одоо бас гишүүд байгаа. Бид бол дахиж энэ алдааг бол давтахгүй. Хагараад хагартлаа өрөх ийм үйл ойлголт манай намын хувьд бол байхгүй байгаа. Тэгэхээр зүгээр яг алтай гишүүн жишээлбэл ерөнхийлөгч эсрэг янз бүрийн мэдээлэл хийсэн. Тэгэл одоо харилцсан бас Twitter сошиалар ч гэсэн харилцсан хатуу мэдээлэл хийгээд байгаа шүү дээ. Үнийг тавьж харж байна. Алтай уяг гэж хүн мэдээлэл хийгээд нам хагарна гэсэн ийм ойлголт байхгүй. Тэр хувь хүнийх нь л дотоодын л өөрийнх нь үзэл бодол байх гэж би ойлгож байгаа. Тэглээгээд алтай уяг гэж хүн мэдээлэл хийгээд манай нам хагараад тийм хэмжээний одоо мэдээлэл хийсэн ч гэж би харахгүй байгаа. Гэхдээ Батулга гишүүн жишээлбэл сонгож болохгүй улс төрчдийн жагсаалтанд намынхаа нэр бүх хүмүүсийг оруулсан байгаа шүү дээ. Үүнийг та бас юу гэж үзэж байна? Тэр хувь хүний л одоо дотоод өөрийнх нь үзэл бодол шүү дээ. Манай нам одоо ийм л сайхан одоо чөлөөтөл нам гэж хэлээ. Тэгээ өөр яг үү тэ. Өргөтгсөн их хуралд ерөнхийлөгч оролцсон уу? Ерөнхийлөгчийг юу нөрсөн болов? За би өөрө тэр хуралд оролцоогүй. Би иргэдтэйгээ уулзчихсан. Тэгээ миний одоо мэдчихэж байгаагаар юм байна.